Уламжлал холбогдох зан үлийг ЮНЕСКОгийн хүндрэлтний соёлын бит бус үн жагсаалтанд өнгөрсөн жил бүртгүүлсэн. Хөхөрийн аргийг ЮНЕСКОд бүртгүүлсэн дараа хийж байгаа анхны аргийн баяр Булган аймгийн Сайхан сумын нутагт өнгөрсөн амралтын өдрүүдэд боллоо. Аргийн соёлыг дэлхийд түгээж уламжлалт суурилсан аль жуулчлалыг хөгжүүлэх болгоё. Байгаль орчин аль жуулчлалын амнаас баримтлж байгаагаа салбарынхан ярьж байна. Тун удахгүй Булган аймагт Хөхөрийн аргийн соёлын өргөөг байгуулагдана. Монгол Улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030-д Монгол Улс тогтвортой нүүдлийн соёл аялал жуулчлалын төв болох томоохон зорилт тавьсан. Айрг цагаан эдэгэд Монгол уламжлалд суурилсан аялал жуулчлалыг хөгжүүлэх боломжийг эрэлхийлж байна. Булган Дундгов, Архангай, Өвөр хангай, Төв гэсэн 5 аймаг айргаар алдартай. Байгаль орчин аялал жуулчлалын ям, аялал жуулчлалын чиглэлээр томоохон сургалтын төв байгуулж, энэ төв сургагч багш нарыг бэлтгэхээр зэхэж байгаа юм аа. Энэ ажлыг Булган аймгаас эхлүүлсэн. Жуулчлалын томоохон бүтээгдэхүүн болгож, эдийн засгийн өргөжийг хүртэх бүрэн боломжтой салбарынхан ярьлаа. 2020 онд Хөхөрийн айргийн соёлын өргөөг Булган аймагт байгуулах ийм төлөвлөгөөтэй байгаль орчин аялал жуулчлалын ям ажиллаж байгаа. Тэгэхээр энэ айргаа бид одоо шинэ аялал жуулчлалын томоохон бүтээгдэхүүн болгон хөгжүүлэх бүрэн боломжтой. Тэгээ жишээ авъя л да. Тухайлбал Герман улс бол шар айргийн баяр хийдэг. Энэ баяраар нь 7.5 сая жуулчин ирдэг гэж байгаа. Тэгээ зөвхөн одоо энэ шар айргийн баяраараа 1.5 тэрбум долларын орлого олдог. Инхээр Монгол улсад бол байгалийн түүхийн соёл өв уламжлал үүнийг дагсан ийм одоо аялал жуулчлал хөгжүүлэх бүрэн боломжтой гэсэн. Тэг тусмаа 2019 оны 12-р сарын 11-нд Колумбусын нийслэл Богота хотод болсон ЮНЕСКОгийн хурлаар Хөхөрийн айрыг эсгэх за үүнийг дагсан оо соёл уламжлал ёс заншлыг бол ЮНЕСКОд бүртгэсэн. Энэ нь бол дэлхийд манай айргийг таниулахаас юм томоохон үүд хаалга нээсэн гэж үзэж байгаа. Нэгэнтээ дэлхий дээр айрыг манд бүртгэжтэй одоо бид хичээг үлдсэн гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас айргийн үлгийн нутаг Булган аймаг манд 2005 оноос хойш айргийн баяр хийж байгаа. За өнөөдрийн энэ 5 дахь удаагийн баяр бол чухамдаа Хөхөрийн айрга ЮНЕСКОд бүртгүүлсний дараа болж байгаа анхны баяр. Энэ удаагийн айргийн баярыг 10 орчим мянган дотоодын иргэн үзэж сонирхсан юм а. Айргийн баярыг цаашид орон нутгийн хэмжээнд олон улсын хэмжээний ивент болох гэж зохион байгуулагчид онцолж байна. Айргийн соёлыг Төв Азийн орнуудад түгээн за сургалтын төв байгуулж сургагч багш бэлтгэж соёлын өвтөгчдийг оршруулах бодлого баримтлаж байгаа юм а. Байгаль орчин аялал жуулчлалын бүгд найрамдах Солонгос улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар аялал жуулчлалын мэрэгжлийн сургалтын төв байгуулах ажлыг эхлүүлсэн. Сургалтын төв 2023 онд ашиглалтад орох юм байна. За энэ сургалтын төвдөр бол ерөнхийдөө яг энэ аялал жуулчлалын одоо салбарт ямар боловсон хүчин шаардлагатай байгаа тэрийгэ хэрхэн бэлтгэх юм гэдэг одоо бүх сургалтуудыг хийх юм. Тэгэхээр энэ дээр бол өнөөдөр байгаль орчин аялал жуулчлалын сайд санаачлал гаргаад, сарын гэрэл сайд санаачлал гаргаад яг энэ Хөхөрийн айргийн соёлыг нэгдүгээрт зөвхөн одоо Монгол төмөндөө түгээх, нөгөө төгөр ижил төстэй нүүдлийн соёлтой улсуудад түгээх энэ сургагч багшийг бид нар анхлан энэ сургалтын төвд бэлтгэх одоо боломжтой байна гэдэг санаачлал гаргаж байна. Тэгэхээр бид нар энийг одоо цааш нь үргэлжлүүлээд соёлын амтаа хамтраад яг энэ сургагч багшийн сургалтын хөтөлбөрийг бэлдээд энэ дээрээ цаашдаа бид нар одоогийн байдлаар зөвхөн Өвөр хангай, Архангай, Дундгов, Төв аймаг, Булган гэсэн үндсэн 5 аймагт энэ хүрээ айргийн соёл төлхөө явж байгаа. Тэгэхээр цаашид бусад аймагуудаа энийг төлхөө одоо түгээх талын ажлыг нэг яралтай эхлүүлээд нөгөөтэйгөр одоо бусад улсуудад энэ соёлыг түгээх сургач багшийг бэлдээд хамгийн гол нь энийгээрээ бид нар цаашдаа бол Монголын энэ үндсэн соёл шүү гэдэг дагшлаг авч үлдэх. Нөгөөтэйгөр одоо энэ ивентийг Төв Азийн хэмжээний том ивент, нүүдлийн соёлын хэмжээний том ивент болгож хөгжүүлэхэд бас энэ сургалтын үйл ажиллагаа ингэж уялдаж явах боломжтой гэж Аргны баяр миний хүлээлтээс давсан сайхан болж байна. Өдрөлөг болж байгаа газрын байршилж их таалагдж байна. Эндхийн байгаль, ахуй, хүмүүсийн хандлага үнэхээр сайхан байна. Аргны баяр Монгол уламжлал ёс заншлыг хүлээхээр би өнөөдөр Монгол үндэсний хувцсаар гоёж ирлээ. Энэ утгын арга миний өмнө амсаж байсан аргаас арай өөр амттай.
илүү сайхан гэж хэлж болохоор байна. Ариг сайн эсэгдэг, аригаар алдартай хэд хэдэн аймаг байдаг гэж сонссон. Ариг сайн эсэгдэг, аригаар алдартай хэдэн аймаг байдаг гэж би сонссон. Үүний нэг нь энэ аймаг юм байна. Америкийн нэгдсэн улсын засгийн газрын зүгээс Монгол улсын эдийн засгийг бүхэлд нь дэмжин, аригны соёлыг дэлхийд таниулахад чадхаараа тусална. Аригны баяр өдрөлгөөр ариг болон сүнс цагаан эдийн үзэсгэлэн худалдаа адуучин тэмцээн шахан харва хос мөртөн дэмбэ сайхан ариг шалгуулах тэмцээн зохион байгуулагдсан ма. Өнөөдрийн байдлаар хөхөр бэлтгээд түүндээ ариг эсэгдэг соёлыг өвлөн уламжлагчид манай улсын хэмжээнд ердөө 235 орчим байгаа нь маш бага тоо гэдгийг салбарынхан ярьж байна. Монгол улс уугуу соёлыг авч үлдэх соёлоо сурталчилсан таниулах бэлтэд оруулж өрөгөөч хүртэж хүн ардаа нэмэлт орлоготой болгох амжиргааны их үйлс бүрийг бий болгоход соёлыг хэрэгцээ болгох нь хамгийн чухал асуудал болохыг энэ үеэр ярьцгааж байна. Төв аймгийн Батсанбүр сумын Сүгдэргийн амд аж ахуй нэгж эргээд хууль бусаар нойт мод бэлтгэж байгаа гэх мэдээлэл дагуу албан дээр хэсгийг албаных нь онцлоо.